За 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 ингээд гүлдээсэн хөрлөхөө даяан дээрхийн өндрөөс далайн ёроол руу унваа гэж. За та хоёр одоо манахаас зайлаарай, зайлаарай зүгээр. Зайлээ шүү та хоёраа. Миний хүү сэтгэлээр бити унаарай. Ижийн дэрэгдэн байна болноо. Миний хүү болно. Зүгээрээ ээж. Та санаа зовлтох. Би мөнгөтэй байхын туйл, ядуу байхын туйлыг тултлан үз. Би энэ амьдралаас их юм ойлгосон. Зөв миний хүү. Сэтгэлээр унаагүй чи сайн байна. Энэ зовлон гэдэг чинь өөрөөс нь айгаад байгаа хүний хойноос хормойдоо салдгүй. Харин өөдөөс нь зоригтой алхвал холоо зүхтаад явчихдаг юм гинлээ. Зүгээрээ ээж санаа зовлтох. Нэг сайхан үг байдаг биз дээ ээж. Ээжтэй хүн жаргадаг юм аа гэд. Тийм ш. Ээж та надад итгээрэй. Хүн босноо. Зөв миний хүү. Сайн байна. Улаанбаатарт инээдтэй үдшилсэн шилсэн байцаа найзаа. Хэлтэй гэж. Зураг даруулах юм. Facebook дээр ялангуяа зураг даруулъя да. За үзэгчд хараад байгаа шүү. Инээлтэй. Охтууд ийм байдаг юм а. За. Алуу, хоёлоо бүр зэрэгтэлдэг хамт авах үлээ. За. Алуу үзэгчдээ инээдмийн өдөр шгээд инээгээрэй. Эрхэм хүндтэй үзэгчдээ инээдтэй үдэш 2017. За, би Facebook руу оруулчих. Би харин WeChat руугаа дамжуулах юмсан. WeChat та WeChat гэж юу юм? Манайхан чинь WeChat голтой ашигладаг, хоорондоо харилцдаг WeChat-аараа. Аа, тэгвэл хоёлоо WeChat-ийн найзууд болъё. За тэгээ инхээр Facebook WeChat-тай болж иж ар өвөр монголчууд маань хүссэн цагтаа хоорондоо харилцаж чадах юм байна. 13 дугаар зууны дэлхийн монголчуудын улаан өртөөгөөс салж чадахгүй байлаа. 21 дугаар зууны дэлхийн маань интернет гар утсаас салж болохгүй болчихжээ үзэгчдээ. За өөр миний найзаар сонин сайхан юу байна да? Юмгүй дээ. Миний найз яагаад ойрт WeChat-аа шалгахгүй байна вэ? Би байнга л WeChat-тай байгаа шүү дээ. Тэгээд яагаад өчигдөр хариу өгөхгүй байваа? Өчигдөр жоохон цай уусан. Хой хой хой. Баатархүү. Юу вэ? Өчигдөр юу болж байна хой? Яава? Өчиг уулзахгүй удаж удаж хаад амьдар уулзаа царай царай гараад ярих гэж чи. WeChat-аар яриа суугаад байна шүү. Ийштэй чинь өө. Өчиг утсаа болоод амьдараа уулзсан л та. Юу байна өө? Юмгүй юу вэ? Яг хിവэр шүү дээ аа. Өчиг за ингээд амьдараа уулзмаар байгаа байхгүй юу? Тийш. Юм хөгжөөд энэ хитрхи юм ухаалаг болох чи бас дими юм аа. Нөгөөдхөө ухаагаа суугаад ах юм. Дандаа WeChat-аар харилцаа. Ой. Аа. Уулзсны хуйлаа нэг зураг даруулчих идэх үү? Уулзсных уу? Тий. Ой за за. За яасан байх нь вэ? Уулзсан байх нь биш. Аа за. Найз руугаа наад руугаа явуулчаарай. Одоо явуулчих чам руу. Ой ваги. Аа. Найз нэрээ сонноос ярьж хэлэх юм ихтэй. Юу вэ? Найз нэг найз бүсгүйтэй болсон. Хизээ. Чи болоод удаж байна. Өчигдөр яагаад надад хэлэхгүй? Чи одоо ингэж уулзаад хэлж байгаа үсттэй. Өө, тийм үү? Найз бүсгүйтэй болсон. За, найз бүсгүйтэй болсныг нэг зураг даруулчих та. Ямар ядаргаатай юм бэ чи? Нэг юм хэлээд араас нь зураг дар. За яасан байх нь вэ? Найз бүсгүйтэй болсон байх нь. За за за, ядаргаатай энд нь таар зураг авах гэж. Ой баги. Аа. За тэгээд найз бүсгүй зүгээр нэг найз бүсгүй биш. За, Зүгээр нэг үерхээ төнгөрөх бүсгүй биш. ямар юм? Найз нь гэрлэг санал тавих гэж байгаа. Өчигдөр бүр гэрлэг санал тавих ч юм уу? Шийдсэн. Чи тийм нарийн ширима яагаад найзтай ярьдгүй юм бэ? Одоо тэгээ ярьж штэ. Баг. Гэхдээ найз нь гэрлэг саналаа зүгээр явж очиод хайраа Аа. чи надтай гэрлэх үү гэд хэлчмээргүй байна. За, яа. Энэ одооны залууч их гоё романтик болсон биш. Аа. Одооны залууч найз бүсгүйтэй гэрлэг санал тавихтаа боо юм болоод гинти бэлэг бариад баахан залуучууд гарч ирж дуулж бүжиглээл аа. Аа. Нэг солонгосын нэг клип байдаг штэ. За, тий, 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 ямар дуу тавилээ? Сарахэ кумару яа тэр дуучны дундаар гардаг штэ. Улаан хевсэн дээгүр сүйт залуу нь бөгжөө өрж алхаалаа. Найз бүсгүн тэд гайхаад шоконд ороод ангаагаал байж идэл надтай гэрлээч. Аа Ой, Девка. Наад гинти бэлгэж би бүгдийг хариуцъя заа юу. чи хариуцах юм. Би бүх зоос мөнгийг бүгдийг би дааж заа Чи юу. бүгдийг даах юм уу? Ямар ч асуудал байхгүй. Эн чинь л миний найз байхгүй юу? Аа, Гинти бэлгийнхаа өмнө зураг авах идэх үү? Ядаргаатай. За яасан байх нь вэ? Гинти бэлэг өгөх нь. За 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 баги. Нөгөө зөөгч яваа энэ зөөгч. Ой, зөөгчөө нэг юм захиалсан чи яач вэ? Хайч вэ? За тэгээд бүх гинтийн бэлгийг чи зоосыг хариуцсан Би юм байна. бүгдийг Би чамд найз. Оо энэ Оо за захиалсан. уучлаарай удчлаа. Хоёрын захиалсан цагаан дарсжээ. За баярлалаа миний дөө. Ямар хөөрхөн охин байвал нэг зураг Хүй даруулчих. тэгэл та ямар гоё. Баярлалаа. За баярлалаа. За баги. За. Уулзаагүй удсан найзтайгаа за нэг тулгач. Тулгажаа тэрийг зураг авахулж явъя. Ямар ядаргаатай юм бэ чи үйлдэл болгоно зур. За яасан байх нь вэ? Уулзаа дуусан байх нь биш. Хөөш баги. Гэтэ өнөөдөр найз найз бүсгүйтэй чамтай уулзаад гадуур ингээд уугаад явж байгаа гэж хэлээгүй шүү. За. Би ажил дээр байна гэж худлаа хэлсэн. За за. Би нэг гадаагаараа тамхи татаад 0 оронгоо гачаад ирээ зөө. За за. 0 орохтой нэг селфи хийчих зураг авахулчихнаа. За яшгүй. 0 явах замдаа. За 0 явахдаа дээрээс за яшгүй чи тоо. Үгүй чи нойл жорлоо явах хүртээ ингээд зураг аваад явах юм. За. Найз, за юу вэ? Хүү, багын найз ямар сонин газар таарва. Оо сайн байна уу? За сайн уу. Сайн сайн. Хөш, чи хинтээ явж байгаа? Оо найз нь багийнхаа нэг найзтай Баатархүүгээ найзтайгаа уулзаад чиний ажил төрөлсөн. Сайн сайн явж байгаа. Оо за. Хоёулах нь яваа юм уу те? Хоёулаа л явж чинь яасан хөө? Аа, ингэсэн юм аа. Эднийх нөгөө цайны цаг болохоор ингээд суудлал болохгүй дүүрчдэг. Шахаа сууч. Шахаа суучаа. Тэг хамт шахаа сууч. Ой тэ энэ энэ дотор ч одоо тэ өөр суу сандал ширээ алгуу. Дүүрэн байна. За за ингээ. Аа. Тэгвэл би энд Баатархүү найзтайгаа энэ буланд нь ингээ суучих. Чи найз нартайгаа наа хавьд нь суучихгүй юу? Тэгээ өөр ширээ сулрахаар харин өөр ширээ рүү яваарай. За тэгээ тэгээ өгш. За баярлалаа. За манай хороо дээр суудлал олчлоо. In the middle, in the middle, in the middle, in the middle right now. In the middle, in the middle, in the middle, in the middle right now. Яаж байна ч одоо? Юун дээр бүдэгчтэй юм бэ чи? Бүдэгч байхгүй байх чи. Би чадахгүй ш. Йоо, Гаднаас даач их далжигж орж ирсэн. далжид л очдог юм шүү дээ. Харин тийм. Юун дээр бүдэрч вэ? Бүдрэх юм байхгүй байх чинь бүдрээ унчих юм. Ямар тэнэг. Хүүе! Хүүе, на хумсч садаа унтсан байж тээ. Тийм байж тээ, хандарсан байж тээ. Өө, одоо хумсны захаа бод бод. Наалт бод байна уу? Ямар маа наадам бод байдгийг чи. Наачих хийсэн. Ямар тэнэг юм бэ? Йоо, ямар эвгүй аш. Хүү яана. Яава. Хүн амт байсан юм уу? Байсан штэ чи хилийн завдлал унчих юм. Ямар тэнэг юм бэ? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн сайн. Уучлаарай өөрийн чинь өмнөөс айгүй эвгүй байдалтай унчлаа. Зүгээрээ зүгээр. Харин аятайхан далжигнаад далжигнаад гин. Харин аятайхан гулгаа тийм зөөлхөө ожлоо. Хэвээ хоёр бөөмөрөө тоорондолж зогсдоо шүү дээ. Тэгээгүй л тийшгээ дахиад орчихгүй юу? Йоо. Айхтар тоормостой бүсгүй юм аа. Хүй. Би хаан суух юм? Оо, энэ миний багын найз юм хажууд нь очиж суучих. Оо энд энд миний найз сууж байгаа шүү дээ. Аргадаг зохицуул өгч үү. Оо за за шахаад төртэй Шахаа суучих. Уучлаарай өөрийн чинь хажууд сууж болох юм аа. Одоо тэгээ самарал салда. Өөрийн чинь анзаарсан амар алцгар залуу юм аа. Алцганаагүй алцганаагүй зүгээр ийшээ суу суу суу. Урдуур чи гараа суучих уу? Тэг тэг ямар дээгүр давалтай биш урдуур гараад суух. Эсвэл доогуур чи шорох Оо уу? яах яах. Ер нь нэг шургаж гулгах дуртай л хүүг юм аа да. Үе! Яста гоё ажиллаа гоё ажиллаа. Ой байж гараа. Ява. Ой ой ямар балаа юм бэ? Яаж Энэ вэ? тор балаа чинь чи миний товч тэгэлчлээ. Өө ямар балаа юм бэ? Салтгүй яана. Али хаач вэ нүү? Хаач байхгүй ш. Ой хаажаар яах гэдэг юм? Хаачлээ. Ой ганц цайны балаач ой. Ой за уучлаарай. Этэйгээ салгачихдаггүй. Яана энэ салтгүй. Энийг одоо Ой яах вэ? байж байж би өөрөө. За өөрөө л оролдтоо одоо яана. Өө чи бүр амар ороод ирсэн юм биш. Харин тийм ээ. Уучлаарай урд чинь өвөр чи суучих уу? Одоо суус одоо өнгөрсөн яана. Өө зөө. Наадах ингэ дээш нь татаад үзтээ. Байж байж болохгүй наа. Энийг ингэ таталтаа. Юу вэ? Чимэг байж гараа. Манай найз бүсгүй залгаж чи. Тэр зэн над ямар хамаа тийм. А байна уу хараа? Аа байна. Хараа хаана байгаа? А харин ажил дээр сарын эц тайлан балаас гэж байж байна яасан? Оо, ажил дээрээ юу? Аха ажил Ой, дээр. энэ чи салахгүй байна. Чи дугаар байж л та. Байна уу хараа? Юу, цаан чинь хэн дуурайд байгаа? Аа энэ манай цэвэрлэгч болж байгаа гэж зүгээр шал арчиж. Паа, цэвэрлэгч болгоод байгаараа хөөе. Чи дугаар байж л та чи. Байна уу хараа? За эргэж яри яри. Чи чимэг байж л та манай найз хүн Энэ чи гурван салахгүй байна гэдэг. Чи өөрийн энийг ингэ таталтаа наа чи Өвөрөх гээд байна. Юу яа? Хүүе. Чи яаж байгаа? Оо оо хараа хараа Оо, бүр аа? Гурав гурваараа тоон хүртэл тэнцсэн. Үгүй, үгүй, хараа- Хараач чи нэрээ. Хараа буруу ойлгож байна. Дугай. Чи хин? Чанцал додом. Оо, за. Хизэнээс юм. Анхнаасаа л чамсууд болон байсан. Биш ээ чи буруу ойлголоо чиний нэр ямар хамаатай. Ямар муухай юм бэ Темка чи? Хараа буруу Чи ойлголоо. надад ингэж худлаа яриад байхдаа яа тий? Өөдгөө амт. Ахиж над руу битээ залгаарай чи заа юу? Чи миний хараа. Чи буруу ойлгоод энэ танихгүй үг шүү дээ. Үр дээр ирээд далжираад ойдсон шүү дээ. Ой! Олон догсоод илгүй нэгээ салгаадах. Чи одоо чи ямар муухай ажтай хүүхэн бэ? Юу гэсэн үг чи мөр дээр бивчээсэн биз? Юу гэсэн үг чи өөрөө үр дээр ирж ойччоод ингээд салчих шүү дээ чи. Өө энэ. Ямар Хоёулаа нэг сайхан танилцсныхны зураг даруулчих лөхөө. Тэгэл та. Баярлалаа. Баярлалаа. Ой баги. Ой. Ой чи найчлал та. Хүн баларч чадах чи зураг авахудаад яваад байх юм. Яава. Манай найз хүүхэн намайг энд байж байгааг хаанаас мэдээд олоод хүрээд ирэв? Ээ балраа. Юу балраа гэж. Би түрүү энэ баарны гадаа ингэж тамхи татчаад ингээд баарны хаягийг оруулаад зураг тавиад чиний нөгөө нэг WeChat руу чи явуулсан шүү дээ. Яаж юм бэ? Манай найз хүүхэн бид тэр нэг чаттай байхгүй юу? Тийм үү? Тэгээ энд байна нэг сая ороод ирлээ шүү дээ. Ядж яах би нэг хүүхэнд өвөр дээр очиод тэгээд ингээд ингээд орооцолцсон байсан ороод ирлээ шүү дээ. Ямар балаа юм бэ? Одоо яах вэ? Угаасаа чи битээр уулзаад байгаа юм тулгаж байгаа зургууд чи битээр зураг байгаа шүү дээ. Тэр чинь найз охид чи үзүүлээд учир явдлыг ойлгуулчих л та. Нэрээ хоёулахнаа байсан зураг байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэрийг үзүүлээд учир явдлаа тайлбарлая. Тэгээ чи очиад уулзцаа юу? За. Ямар гайтай хүүхэн өвөр дээр очиж энэ нэрээ. Аги. Найз нь ингээд яг чадах ятгаараа ширээ засч та. Оош. Ямар ч юм би цаадтай чи уулзлаа заяа. За. Нэг тийм айхтар муухай аштай биш юм ба шүү дээ. Үгүй ээ манай хариука чи гайгүй шүү. Айгуу гой уриалах юм байна заяа. Тэгээ юу гэж- Баар нэг ийм андуурл болчих юм ба гэдэг учир явдлыг ойлгуулаа заяа. За. Тэгээ хамгийн гол одоо цаадах чинь танаа гэрт ирнэ. Одоо манай гэрт үү? Тий. Ашгүй дээ баги. За цаадах чи одоо намайг ойлгоод манай гэрт хүрээд ирнэ. Цаадах чи ороод ирэхээр нөгөө яриад байсан сюрпризээ үзүүлээд бушуухан гэрлэг саналаа тавья. Би тэр гидий бэлгийг чи бүгдээ сайхан бэлтсэн байгаа заяа. За ямар гидий бэлэг? Ороод ирэхлээр заяа. Эннээс нэг жоохон уулгаад биеийг халаа штэ тий. Би энэ халаана. Халаангууд чи заяа ингэн шууд тагтаа оголгоод тагт дээр гараад ирэн заяа. За. Гараад ирээд доошоо харваагүй зүрхийн хэлбэртэй гал асна. Аа зүрхийн хэлбэртэй гал асна. Тий. За тэгээд Тэгээд биш. Тэгээд чи гарч ирээл би чамаа гачаал. Дагуу уртлын юм байшин мэш нэг гэр. Гэрүүдийн бүх гэрлүүд нь унтарна. яаж байгаа юм? Унтраад буцаад асахтай айлуудынх нь цоохон заа ийм зүрхийн хэлбэртэй гэрлээр асна. Айл болгонд мөнгө өгсөн. Аа зүрхийн хэлбэртэй гэрд асна. Тий. За наа чи гоё юм байна. Тэгээ чи их штэ. Йоо сүүлийнхээ бүгжийг гаргаад ирнэ штэ тий. Аха. Бүгжээ гаргаад ирвүүгүй юу? Гэр цолиод буудна. Хаа яслын буудлага. Яа яслын буудлага үргэлж баярлалаа миний найз. Энэ чил миний найз шүү заяа баг. Чи өөрөө хаана байж ах юм? Би чамаагийн доор байрны доороос ингээл такт руу чи харж байгаа бүгдийг нь өдөртаал өдөртаал явчих заяа. За за. За баги чи ой сэтгэлээр найз. Би чамд түш пицца захиалсан байгаа шүү заяа. Пиццаар яах вэ? Би гоё гараараа хоол хийе л та. Бэ. Тусгай захиалгын пицца. Тэр нь яа тийм. Зүрхийн хэлбэртэй пицца авахгүй да. Ой бүх юм нь зүрх аа. Тий. Чи өөрөө гоё зүрхийн хэлбэртэй байж За байгаа. за за за. За багийн найз баярлж байгаа шүү. За сайн бэлдээрэй чи ой. Ороод ихээр нь энээс уулгаж халаана. Дараа нь такт руу гарна. Аа за онгорхоо онгорхоо ор ор. Оо оо. Сайн байна уу? Энэ таны захиалганы тусгай захиалганы зүрхийн хэлбэртэй пицца. Аа за нөгөө тусгай захиад энэ чи нөгөө Аа! Ой! Ой ой. Чи чи нөгөө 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 хэн бэ те? Чанцал додом. Тийм биш тийм үү биш. Энэ манад юу хийж байгаа вэ? Би нөгөө пицца хүргэлтийн ажил хийдэг байхгүй юу? Аа энэ пиццаны компанид ажилладаг юм уу? Тий. Аа одоо пиццагаа хүргээд өгсөн юм чи одоо болцсон. Одоо яв яв. Аа за. Одоо баяртай. За. Хүүе. Мөнгө авъя. Аа? Мөнгө авъя. Төлбөр тооцоо. Оо тооцоог нь өгөөгүй юм уу? Үгүй штэ. Оо за тэгвэл ингээ. Юу надад бэлэн мөнгө алга чи карт унших уу? Би ямар ATM-ний машин юм уу? За тэгвэл ингээ чи манай байрны доор манай тагтан доор яваад очихоор манай нэг ягаан цамцтай цагаан өмдтэй Баатархүү гэд найз байгаа. Би танихгүй. За яахав тэ чи явж очоод нөгөө Темкагийн захиалсан пиццаны мөнгийг авъя гэж тэдэд очоод авчих. Танай энэ байрны гадаа байгаа юм уу? Манай байрны гадаа байгаа. За юу очоод авчих за. Баатархүү гэсэн тийм. Чи манай найз дээр очоод мөнгийг авчих за юу. За. За баяртай. Хүүе. Темка орсон шүү. Таашаа. Яава. Чимээгүй. Яна. Яава. Энэ хаалганы цаана манай найз хүүхэн ирсэн байна. Тэгээ над ямар хамаатай юм? Чи хамаатай болчоод байна. Манай найз бүсгүй эртээ чи битэрийг байж байгааг хараад буруугаар ойлгоод уурдаад явцсан шүү дээ. Одоо тэр бүсгүй чинь хаалганы цаана ирчээд байна ойлгож байна уу? Аа за за. Яна. Тэгэд яах вэ хоёлаа? Ерөөсөө ингээ. Манайх нэх өндөр биш. Чи хаалгаар гараад яах юм? 8 давхар. Үсэр. Тэгье. Өө юу яриад байгаа юм бэ чи? 8 давхраас яаж үсэрдэг? За тэгвэл ингээ. Ингээ ингээ тэгвэл чи үүдэр гараад хэрэггүй. За. Чи аль энэ шкафны хараа нууц. Бач бач бач. Бач бач би гараад нөгөө мопедо төгжихгүй болох. Мопед гэж юу юм? Юу яа дууга дугуй пицца өргөдөг дугуй. Тэр дугуйгаа төгжгээд гарах юм чамайг харж чи. Биш аа. Юу яа чи? Биш аа. Юу яа? Чимээгүй байгаараа битгий дугаараа. Ямар гайгаар энэ бүхэн манад пицца аваад ирвэ. Ороорой. Сайн байна уу хараа? Сайн уу хараа? Юу хараа? Намайг үнэхээр уучлаарай. Би найзууд чи хажуу чамайг амар муухай эвгүй байдалд оруулсан. Зүгээр зүгээр чи харин намайг уучлаарай. Би угаасаа чамд тэгж худлаа хэлж явах ёсгүй байсан юм л та. Зүгээрээ хараа харин уучлсан. Хараа. Би чамд зориулж бяцхан ширээ зассан. Ямар гоё юм бэ хараа. Ийшээ суугаач хараа. За тэгдэггүй яах вэ? Хараа. Өнөөдөр би чамайг гэртээ урьсан шалтгаан бол би амьдралынхаа маш чухал шийдвэрийг дандаа хийх гэсэн. Хэрвээ чи зөвшөөрвөл хараа өнөөдрөөс эхлээд Ачаа! Хараа юу вэ? А? Сая юу дуурсан бэ? Ачаа! Аа харин найтаж авахгүй юу? Энэ одоо ингээ сүүлийн үед ингээ зүгээр байж байгаа юм ярьж байгаа өөрөө мэдлгүйгээд ачаа ингээ найтайгаад байгаа юм. Энэ нэг юм тоосны аршид юм шиг байгаа юм. Чаа! Ингээд өөрөө мэдлгүй найтайгаад байгаа юм. Хогч шүү. Нэг иймэрхүү ингээд өөрөө цаанаа энэ тоосны адиргийн юм шиг байгаа юм хараа. Тий. За за хараа. Тэг нөгөө ярьж ирсэн юм өргөжлүүлэх үү? Тэгье. Тэгэхээр би амьдралынхаа маш чухал шийдвэрийг өнөөдөр чамдаа хийдэ гэж бодлоо. Хэрвээ миний хайр зөвшөөрвөл өнөөдрөөс эхлээд миний Хараа. Дахиад би харин нэг мөр нэлээд хэд найтаа гатах. Тэгэхгүй миний ярьж санаа зовлохгүй сууч. Харин нэлээд хэд найтаа гатах. Шаалта чи. Энэ ингээд цаанаасаа даа. Ата шүү. За. Хараа юу? Одоо гайгүй одоо ойлгож байгаа хоо. Ойлгож байгаа хоо гинэ одоо гайгүй хоо. Эмчит үзүүлэх юм уу? Эмчит үзүүлсэн харин хашны гаралтай юм ууж байгаа санаа зовлтгоо. Юу хараа. Ерөөсөө хоёулаа гадуур гарч хоол идэх үү? Үгүй яах бэ хараа? Ерөөсөө гадуур гараа. Гой ресторанд оръё. Үгүй яах бэ хараа? Хараа. Утас чинь дуурайд байна. Ха? Утас чинь? Оо тийм байна тийм байна. Аа байна уу байна уу? Оо байна байна байна. Аа байна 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 хэмбэ байна уу? Би танай пиццаг хүргэж өгөх гэж байна. За уцаас. Үгүй би айлын шкафнд суугаад байна. За тэгье. Тий. Уцаас хадгаа. Тий. Хараа хин бэ? Аа энэ манай нэг их чан айлын шкафнд байна гинэ. Дахиад дуурсан. Байна. Оо найз нь ажилдаа явж штэ. Араа уулзгаа балаа авъя. Уцаа садагаа. Тэгье. Уцаа унтраадаа баригдаа шүү. Уцаа бүр садаг. Хараа. Хоёулаа гадагшаа ресторанд оръё. Гүгүү юу байж та хараа энэ хамны цан. Байна уу ээж? Байхгүй. Вэ ээж би таны гутлыг өмсөөгүй. Би өөрийнхөө шар гутлаа явж штэ. Тийш дээ ээж. Уцаа унтраа тий баяртай. Вэ гүгүү ээж. Хараа хараа яа. Чи гараад ирдэ. Хараа хараа хараа. Ээж ээж би эргээ яриа жоохон асуудалтай байна. Хараа би чамд учраад хараа. Чи дугуй чи. Чи чи хэн блэ? Чанцал долом. Оо за. Тэмгэ чи намайг яаж байгаа юм бэ? Ямар өөдгүй юм бэ? Чи намайг ирэхээс өмнө хоёр хамт байж исэн байж тээ. Тий хамт байгаа л байгаа шүү. Биш ээ. Хараа чамайг ирэх юм. Ямар өөдгүй юм бэ чи яриач тээ. Хараа. Дахиж чи над руу хизээч битгий залгаарай заа юу? Үгүй хараа. Чамд үнэхээр гомдож байна. Миний хараа. Чамайг ирэх юм пицца авчиж. Өө. Үчи яаж байгаа юм бэ? Би яасан? Би чамайг чимээгүй наанаад чимээгүй байж байгаа гэж гуугаа үстэй. Би сонсоогүй шүү дээ. Юу гэсэн үг юм бэ чи? Уцаар яриад байсан. Би чамд зөндөө хэлсэн шүү дээ. Чимээгүй хогч шүү. Ата шүү би чамд зөндөө хэлсэн шүү дээ. Сонсолоогүй шүү дээ. Сонсоогүй юм уу? Гүү. Яахаа сонсдгүй юм? Миний чихний хоёр хингэрэг нь хоёулаа цаарцаа. Иш чаваас яацсан тийм бэ чи нэрээ. За. Бано. Аа одоо би танай пиццаг хүргэж өглөө ахаа. Ишгамнаас дөм пицца гарсан. За тэгээ одоох. За сайхан баярлаарай. Юу сайхан баярлаарай гэж хамаг бад чайчаад. Өө ямар хайгаар энэ үхэн манад пицца аваад ирвэ. Тэгээ уулзсан юм уу, уулзаагүй юм уу? Цаадтай ч нөгөө уулзлаа л да. Тэгээ уулзсан гэж юу чи? Тэр чинь жоо ууртай байна. Тэгэхгүй яах юм бэ? Хайртай залуу дээр хүрээд ирж яхад нь тийм нэг бүтлгүй тэгээ байж байгаа чинь буруугаар ойлгож. Би ихгүй та. Чи миний найзуудыг сүүлчийн удаа чи нэг боломж олгочлоо гэж би хэллээ л дээ. За тэгсэн чи юу чи? Тэгсэн чинь бол танаа гэрт чинь бол очихгүй гинэ. Угаасаа манай гэрт ирэхгүй. Тэгэхээр гудамжид уулзъя гэд бид ярьсан байхгүй тэгсэн чинь тгий гинэ хөөе. Тгий гинэ. Тий. Тэгэхээр би энэ газрыг сонгочлоо заяа. Одоо энэ байшин хийж хөгжим тавьсан байгаа заяа. За одоо тэгвэл цаадах чи надад нэг сүүлийн удаа боломж олгоод хүрээд ирнэ. Хүрээд ирэхээр хоёулаа нөгөө яриад байсан сюрпризээ үзүүлээд бушуухан бөгж өгöd надтай суух юм яхаа шууд асууя. Тэгш би тэгтээ сюрприз бэлдсэн байгаа заяа. Цаадахны чинь би нөгөө ви чат руу ороод үзэхгүй юу? За. Тэгш чи нэг боксчны зураг байгаад их юм. Бокс ч нөө. Аав нь залуудаа бокс тоглодог байсан юм аа. Аа тийм үү. Тэгэхээр би нэг тийм жоохон нудрах зөрүүлэх юм дуртай юм болоо гэж бодоод айгүй нудрах тийм сүрп гэдэг бэлэг бэлдсэн байгаа штэ. Содонтой юу? За тэр нь ямар юм бэ? Тэр чинь ингэж заяа. Чи нөгөө нэг найз нөхдөйгөө цуг ингээд ариукатай цуг гудамжаар ингээд явж штэ тий. Тэнгууд хоёр залуу гарч ирээ чамайг өдөх байхгүй. Тэгэхээр чи нүдэн дээр зүгээр хоёр цохиод унгаа. Тэгэл чам шууд дурлна. Найз охиныхоо нүдэн дээр хүмүүсийг нам зогсоо. А за тэр хүмүүс нь хаана вэ? Энэ манай рестораны зөөгч нар байхгүй. Ой, дүүнер лаашаа урд гараад руу. Энэ гуравтай чи гудамжид таарлаа заяа. За. Тэгээ би ариук болоо чи нааж өгдөг. Ой, дүүнер ахыгаа энэ гинти бидэг тусалж байгаа ах нэг баярлж байгаа шүү. Тэгээ баг ингэ заяа. Ягдад баярлах шаардлага баг. Хөөе хөөе. Чи одоо на бохоо болчихооч. Төрүүнээс хойш хүнтэй юм ярьчих өөдөөс хараад жадир гэдээ богц ажиллах юм. На бохоо бололтоо. За ястаа уучлаарай муухай соёлгүй зан гаргачлаа заяа. Ой. Манай гад. Тэгээ өгш ингэл. Хөөе. Аа. Чиний өгсөн бохыг зажичлаа ш. Чи ямар тэрэг юм бэ чи өөш. Наа чи хүний шүлстэй бог штэ. Хүний нэр хүн зоцож яах юм балаа тэнийг мааш. Тэгээ өгш ингэл. Чи өөрөө буцаага зажичлаа штэ. Ваа. Оо ямар баларсан юм бэ? За за шаач. За баги. За хой нөгөө бэлтгэрээ сургууль яваач заяа. За. За чи ариука болоод яваач. За ингээ бит хоёр зугаалж явах юм байна. За тэгвэл энэ залуучуудаа таарлаад аа за я. Оош яа мөрлөднө. За уучлаарай. Юу уучлаарай бэ? А? Наад мөрөж чи шууд өөдөөс томрно штэ. Шууд уу? Шууд загна штэ чи. Аа за за. Оош яа мөрлөднө. Мөрсөн өрийг яадгийг. Юу гинэ? За тоглосон юм а тоглосон. Хөөе тэнгээ. Наадуулч наадуултаа чи яриа тохирцсон байгаа штэ. Нэрээ тийштэй мартчихлаа. Юураас айгаад байгаа юм бэ? Аа за за. Оош яа мөрлөднө. Мөрөнсөн өрийг яадгийг. Юу гинэ? Юу гэсэн? Аа за тоглосон юм а тоглосон чи одуулаа юм. Ямар тэнэг юм бэ? Наадуулч жигнэсээ зогчвол яах Чи зүгээр харж ил та. Оош яа мөрлөднө. Мөрөнсөн өрийг яадаг чи? Юу гинэ? Баа шууд татаа татаа айч байхгүй да. Хөөе хөөе баги. Наа чи айгу муухай юм байна. Манай найз охин намайг гой залуу гэж биш юм террорист нөхөр байна гэж харна шүү дээ. Тийм байгаа шүү дээ хүн эдэн зохиод. Одооны залуу охтууд чи ийм зодоо хийдэг залуучуудад дуртай биш ээ. За. Гой соёлтой, боловсралтай залуучуудад дуртай байхгүй юу? Удамжид мөргөлдчихэд хэрүүл хийхгүй ингэж болдгоо юм уу? Оош яа мөрлөднө. Уурлах хэрэггүй дээ залуу минь бие бэр. Бисаа санамсаргүй мөрөгчлөө. Та нар олуулаа явж чинь анхан найз бүсгүйтэйгээ хоёулахнаа явж чинь. Чи хүн хэлээрээ мал төлөөрөө тийм биз дээ. Монголчууд ярьдаг штэ сайхан тийм ээ. Аа заавал золоо нүдэ хийгээд яах юм? Хүний олон хүнээ бариад яах юм тийм биз дээ миний дөө. Аа та нар амьдралыг гоё төсөөлөд хардаа. Амьдрал ирээдүй чинь хэрүүл тэмцэл хийхгүй бол гоё инээдтэй сайхан харагдаж байгаа үстэй. Тийм биз. Ой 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 ой. Нэг юм чи бүр яриад л очи тэр юм шиг сууж яах юм. За хариуцлаа хариуцсан юм руугаа яв. Цэцэгийн хариуцлаа. Би хөгжим хөгжим хөгжимгийн хариуцлаа. За байр байр руу явцгаа бэлдсэн бэлдсэн. За түндрэ байр байранда. Салютгийн хариуцлаа хой. За баги. За баги. Одоо цаадах чи хүрээд ирнэ. Хүрээд ирэхээр би энэ хажуудаа авд суугаад тэгээ араар нь тэврэн заяа. Араар нь тэврэнгүүтээ та нар руу охи. Ихэ тэгээд наад чи би тэр холоос яаж харах юм бэ? Чи тодорхой нэг үг хэлчихээ. Тийм үү? Тэгвэл ингээ. Манайхаа ихтер их юм ааш. Үу яриад байгаа юм ихлээр ихлээр чи баригдчихсан байгаа штэ. Зүгээр манайхаа л гэ заяа. За манайхаа л гэ заяа. За байр байранда одоо хийж байгаа. Баги. За би өөрөө солиута бодуулъя. Наач баярлж байгаа шүү. Яй даха. Яй. Чи. Хасаа юу ч ууш. А? Сүттэй шүү би дөө. Ту дуу яасан, мопед яасан. Би алдсан. Олж мэдүү. Сүхтэй шүү. Сүхтэй шүү. Аашаа юм хүний юм алга болгоч. Та чи эмэгтэй хүнийг ямар муухай харьцаж байна? Сүхтэй шүү. За болио. Сүхтэй шүү. За сүхтэй явчих шүү. За сүхтэй шүү. Түлээ чи нөхөр юм аа. Сүхтэй шүү. Ямар муухай эмэгтэй хүнтэй ямар муухай харьцдаг юм. Ямар сони ямаа шиг үлдэх хөхөн бэ? За одоо үүдэх хэрэггүй дээ. Юу гэдэг юм чи одоо? Одоо гой тайвширхгүй юу дөө. Хүй. Хүй. Хүй чи нөгөө хэн бэ дээ? Чаг байна, чаг байна. Өө чанцад дуудсан байх шүү дээ. Тийм байна. Чамааг бүр таньдаг болсон байх шүү дээ. Чи юу хийж байгаа? Би нөгөө эртээд танахаас гараад ирсэн чи миний нөгөө пицца зүүдэг дугуйг хүн хулгай хийгээд аваад ирсэн чи манайх дугуйгаа олж иргээ намайг нохоо шиг зодоод байгаа байхгүй. Өө тийм үү. Тэгээ гэрээс хөгöd байгаа. Аа за би харин одоо ямар балаа юм бэ? Чи тэгээд одоо би яах гэж чи юу хаашаа чамаагүй явах уу? Юу гэнэ? Хаашаа чамаагүй явж чадах уу? Гэрээсээ өгч гудамнаас хаашаа өгдөг болж байна. Би чамааг хөөгөөгүй чамаас гуйж чинь энэ сандал дээр би найз бисгүүтэйгээ болцсон байхгүй юу? Аа энэ чиний сандал юм уу? Үгүй энэ гудамжны сандал. Тэгвэл би гудамныхаа сандал дээр сууж штэ. Чи яасан юм ойлгохгүй юм бэ? Манай найз охин ирнэ. Одоо ингээд дахиад хоёулаа байж хахаар дахиад дээр шиг буруу ойлгом. Чи босоо явчих л та. За. Би тэгвэл одоохол тайвшраад яа. За тайвширч цаг алга босоо явчих за. Хүү чи яасан? Босоод явчих. Босоод явчих. Хүү яасан муухай чи. Чи босоод явчих та. Би тэгвэл найзгаа дуудаа тий. За би чамааг өөрөө явахгүй би бас хүч хэрэглээд явуулж чадна шүү заа юу. Юу гэсэн үг эмэгтэй хүний хүч хэрэглэнэ гэж яасан? Чи тэгвэл босоо явчих чи. Байж чи босоод чи босоод болооч чи яасан муухай зэрлэг юм. Ой манайхаа энэ үгнийг холдоод яа. Чи бос. Болооч. Тэр муута бацаанууд уу яасан? Юу, хой. Хой. Чи чи нөгөө юу? Ча юу хин бэ? Чамцал дулан байна. Арайч тэ хараа чи ямар муухай юм бэ? Хараа хүрээ тэр сюрприз барья гэж. Амар Ариука уучлаарай. Чи бүр арайч тэ ямар муухай юм бэ? Энэ байдлаа харуулах гэж намайг дуудсан юм уу? Үгүй дээ. Уучлаарай чамцал дулангүй. Та хоёрт аз жаргал хүсье. Аз жаргал хүсье. Биш хараа. Ой муу дэлгүүдээ. Би л биш штэ. Саяных байсан байхгүй юу? Оо ямар тэний юм бэ? Маги хамаг солиута буруу хүн дээр буудчихлаа штэ. Ямар дэлгүүдээ. Чи. Чи хөөе. Чи газрын хар гай минь хаанаас гараад ирвэ чи? Би гэрээсээ гараад ирсэн. Ядж жагад гэр чинь хааны? Энэ байр. Ой над чиг аваад ир. Үгүй ээ. Йоо ёо ёо хөөе. Чи хөл дээр ишгчлээ хөөе. За тэгээ уучлаач тий. Наад хөлийн эрхээний хумс салцсан яваад байгаа юм биш үү? Тий, тэгээ далбагнаад байгаа. Ямар амар хүүхэн бэ? Оо шар балаа юм бол. Энэ ямар гайны хүүхэн бэ энэ одоо? Аа. Үгсэн нохоо ацгар чи зүгээр. Яна. Би өстой ийм юм болчихно гэж сансангүй л дээ. Би сая нөгөө гэртээ зүгээр байжсэн чинь манай ах намайг нохоо шиг цоцсоор аваад гаргаад ирсэн л дээ. Тэгээд ийм юм болчлоо. Маа энэ чинийх баха. Би уг нь энэ бөгчийг сая уурлаад явдаг найз бүсгүйтэй бэлэглэе гэж бодож байсан. Аа зөв зөв зөв. Энэ бас танай найз бүсгүйн цэцэг баха. За яах вэ? Цэцгээ бол өөртөө үлдээчихгүй дөө. Надад өгч байгаа юм уу? Аа. Баярлаа. Би нэрээ үнэхээр гай болъё гэж бодоогүй шүү. За яах вэ яах. Чи ямар надад албаар гай болъё гэж гайвуулсан биш. Санамсаргүй тохиолдолд хоёулаа олон удаа уулзчихлаа. Харин тий. Тэгтээ би сая 3 хоногийн өмнө чамд гай болонгаа алдсан л да. 3 хоногийн өмнө яасан юм? 3 хоногийн өмнө би их дэлгүүрт явж исэн чи чи явж байгаа харагдгаар би айгаад шууд амгалангийн автобус цугаад яваад гисэн шүү дээ. Тийм үү? Тий. Тэгэж чи би их дэлгүүрээс энэ бөгжийг авах га явж исэн. Аа зөв зөв. Бас 2 дахь 2 өдрийн өмнө багзаал дээр явж исэн чинь чи бас явж байгаа харагдгаар би бандагуудаа баян хөшин автобус цугаад яваад гисэн. Чи тэгвэл сая сюрприз гэдгийн өмнө сонсгодог автобус суугаад явчихгүй? Сонсголонгийн автобус энүүгээр явдаггүй юм чи? Тийм үү? Тий. Аа за за. Нэрээ сони юм аа. Санамсаргүй тохиолдолд олон удаа ингээ уулзалдаад сүүлдээ би чиний нэрийг мэддэг болсон. Чамайг чи чанцал дулам тийм ээ? Тий. Намайг бол Жанцан даржин чанцал далам гэдэг. Аа. Хөөргөн нэртэй юм байна. Тий. Харин чамайг хэн гэдэм бол? Намайг Темка гэдэг юм уу? Хэн гинэ? Темка. Петка? Темка. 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 Аа, Темка. Чи чи нэрээ цоорхоо шүү дээ. Тэнгэрийг цоорхоо тийм ээ? Жихнээ тэнгэрийг хоёулаа цоорцсон. Нэрээ сони юм хоёулаа байн байн тааралдаал уучраал ах юм. Чи нэр нэг юм Монгол ардын зүүрүүг мэдэх үү? Заяаны хань зам дээр байж байгаа гэж. Би чиний зам дээр гэртээ байгаа юм болов? Паа яала. Яа. Гашгарчлаа. Шансад улмаа. Би харин чамаас чи сэтгэлээсээ нэг юм гуй. Адаасоо. Чи яг одоо надтай хамт манай найз бүсгүүдээр очиод бүх учрыг тайлбарлаад хэлээд өгөөч. Өгсөн энийг үү? Үгүй чи миний хувьд бол чухал байна л да. Би найз бүсгүүдээ гэрлэх сан тавьж ин бөгөж өгөх гээд байгаа байхгүй юу? Аа зөв зөв. Чи хамт яваад очивол эмэгтэй хүн эмэгтэй хүндээ илүү амархан итгэж магадгүй шүү дээ. Нэр тэгэн шүү. Тэхүү. Би тэгвэл очиод танай найз охин чи бүх учрыг гаргаад тайлбарлаад хэлээд та хоёрыг эвлэрүүлээд өгөө. Тэгээ л да. Хоёулаа тэгвэл манай найз охиныг гэрт хамт очие. За тэгээ. Хоёулаа гэрлэх сан дээр хамт очие. Чад! Чад! Чу! Игүй энэ на нас явна гэж ясаа на эрг алга. Тарих толгой уучраа олгой байж. Мо ганц охиныхоо нэрээр дуудах гэж ясаа нэр ямаа чааглаад нохой туугаад алга болж гэж. Үгүй манай энэ ганц охин өглөө үүрээр усанд явсан. Одоо ингээд үдэш үдшийн бүрий болох гэж байна. Байдгүй шүү. Хэдэм юм уу аавынхаа шээрэгч хатааж байгаа хүүхдээ. Би чинь залуу байхдаа ээжигээ гэртээ суулгачаад усанд явсан чинь айлын унаг тамгалаад гүү бариад нэг мэдсэн чинь наадам дэвчлээ явж байгаа юм чи. Бараг 3 онд байсан шүү дээ. Манай охин бас тийм өглөө гараад усанд явсан чинь одоо бараг замаараа жамцын ямааг самнаад гэнлэнгийн үнээг саагаад буцахтаа бас нөгөө цэндийн архийг нэрнэ. Ирэхгүй. Ястай нэрэ нэг гэцүү юм аа энэ хүүхэд одоо. Энэ мөө чөдөр хазаар хоёрыг бүтэн байлгах гад би юм өдөр болгон ястай өөхөн досоор л мухаад байгаа шүү. Нэг өдөр адуутай болно. Ой, миний охин тэр арай мо аавынхаа гацааг дуурайгаагүй хүн базар мааны хүн бат. Анхныхаа аадаар жоохон гацаад элв ир миний охин. Үү ив чи ч одоо хаа яваад алга болчихваа. Үгүй аава, би яг өглөө ингээ худаг руу явж исэн байхгүй юу? Тэгсэн чи харин баяа ахын ихнэр үнэгээ саач. Тэгээ би хамт үнэгээ сааж очиод яг худаг руу очиж ус авах гэжсэн чинь баяа ахын хоньнууд байна. Тэгээ би хоньнуудыг нусалж өгчөөд худагаас ус авчаад буцаад ирсэн чинь харин баяа ахын аваа ганцаараа ямаага самнаж байна. За. Тэгээ би хамт ямаагийн самнаад аава энэ ямаанууч яасан муухай орилт юм бэ? Тэр чи одоо саманжаах тэгж урилж байгаа юм чи алчуул одоо үхэх л бах та. Чи чи одоо юу ярьдаг хүүхэд вэ? Ямар амьтан ч гэсэн алуул үхчил тараа шл. Тийм л хаа. Миний яхаа. Тэр мө баягийн хамаг хамаг ажлыг чи хийх. Тэр мө бая өөрөө хошуун төв цугаад маажаа тоглоод юу гэж хуу гинэ. Хуу гинэ. Тэр нохой толоо. Тэр би тэр бохоо. Муу байхгүй юу? Үгүй миний яг нөгөө нэг цайны ус боолсон юм уу? Өө авчирсан штэ аваа. Энэ хүүхдээ хараа. Явж явж дундуур хойлдаа. Аава, таны өгсөн цоолго чинь суурхаа авахгүй да. Цоорхоо авахгүй юу? Энэ мө суулгач одоо хөрхий. Таархан таарнөө. Наадах чинь эмээд чинь заяо. Анжаа өгсөн гэсэн. Ээжтэй чинь бид хоёр голын дохооноос ус дамндаг байсан. Чи зүгээр наад суулгаа суулга баг өвөөгд дуудлаа. За. Биш аваа. Ингээд ээж нэрээ хизээ ирэх юм бол? Ээж нөө. Нэг өдөр ирнээс. Та тэгэл дандаа л нэг өдөр нэг өдөр гэх юм дөө. Гэхдээ за тэр гайгүй хоош миний ах нөгөө нэг коноо тоглоно гэсэн чи яаж вэ? Хөш аава. Би нэрээ тоглож чадах юм болов? Би чинь урд өмнө ерөөсөө сурч өнгөрөөгүй штэ. Зүгээрээ. Зүгээр Монгол хүнийг авахаас самбагаар тоглоод жүжээд байх байхгүй юу? Тэгвэл аваа би яг Монгол хүнийх авахаас самбагаар л тоглолчих тий. Пүи хацлаа ой. Хацаач хацаач ой. Хацаач хацаач. Ой ой. Уучлаарай найруулагч. Намайг хаз намайг хаз намайг хаз. Хөх. Хөө нэг юм туугаад алга боллоо. За за. За сайн байна уу? Уул ах их мөн үү? Өө сайн байна уу? За энэ манай найруулагч за яагаад вэ? Аа за сайн явж нөөх. За аль сууцгаа. За за. За бид нар болохоор кино группийн хүмүүс байна оо. Хин хэлсэн биз дээ. Нөгөө гацаан даргийн яриад байсан. Аа тоглох хүмүүс. Хош миний дүү. Чингис хааны кинод чинь баахан морьтой хүнтэй дахиад та хоёр чинь хаа явах вэ? Яваад байгаа байна. Юу морьтой вэ? Бараа хонхор чинь машина шавардуулчаад ирлээ. Юу морь. Энэ жил бараа эвлэг болохоор шаварлаа. За за. Уулахаа бид нар болохоор энэ шар талыг гэсэн кино хийж явж байгаа юм аа хөө. Шар тал чинь нэг аавынхад ганцхан дуулдаг дуу байхгүй. Ээдэ мо бид нар болохоор энэ шар талын их гэсэн дуунд гардаг үлгэрийн тийм ээ бид нар орчин үеэр нь зургийг аваад байгаа юм. Миний хүү цай хийж өгөх юм. Ээдэ хөө. Энэ зэстэ аргагүй л бидний нөгөө ирээд ирээд хайгаад байдаг жижигчин мөн байж шүү. Аа дүрдэ ястаа наалцсан байж шүү. Миний мах окей баг юм уу 17 хүрч. Аавынхаа хажуудаас ерөөсөө салаагүй. Аав нь ч гэсэн 17 хүртэн ястаа. Ир ядаач суулгаагүй авч явж байгаа. Ир шумуудаагүй юу? За за ойлголоо ойлголоо. Миний хүү идэ мах ид. Янз сайхан мама. Яна энэс байгаль охид хаа байна хөдөөд байгаа байхгүй. Найруулагчаа 5 хончоо ой. Болохгүй 50 хонсон чи яах вэ ой. Э? Оо зэ зэ. Зэ зэ зэ. Аа долоо гэж юу? За за би долгоо тэр яг манай найруулагч ярих нь айгүй удаан байж. Зүгээрээ зүгээр. Хоол яваа хүмүүс идлгүй яг уулгүй яг. Зэ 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 зэ. Яй. Сайхан зогсож байна уу та нар? Сайхан сайхан. Аа. Аа явж нөөх. Сайн явж. Яа, энэ хоёр ингэж үг ярих юм бол өдөр хүрэхгүй нэ. За би тайлбарлаад өгье. За яасан гэнэ найруулагч аа? Та нэ. Аа, таны энэ зуслал чинь болохоор манай киноны 6 автанд ёстой тохирсон газар байна гэж. Оо, манай энэ зуслал ч юм уу ёстой хорвоо тосгүй. Би тий хамаагүй зогоод байлдаа чи. Гацаагаа ичдэг шүү бүр. Өмнө үг гарах гацаад байхад манай энэ зуслал чинь яг ингэж Донжин дээр зүгтэх байхгүй. Зэ зэ зэ. Хорвоо тосгоос сайхан шар тал. Үгүй энэ хоёр ингэж үгэлэх юм бол миний нас барахгүй нэ эстэй нэр. Танай. Аа, танай энэ охин чинь болохоор манай жүжигчтэй хамтар тоглоод удахгүй од болноо. Телевизээр тантай уулзнаа гэж хэлж байна. Тийм үстэй. Аа, зэ зэ. Тэр өрөөр бат авшигөө. Яг зөв. Ингээд гаргадаг байхгүй. Зэ зэ зэ. Зэ хөөе, та хоёр ингэж ярих юм бол бурханы нас ч барахгүй юм байна. За, ингээ ер нь орой одоо энэ нар нар бол яг зөгчж чинь киноныхаа зургаалтай эхлэх үү? Аа за эхлэе. За за ойлгочлоо. Үгүй бид нар чи гурвуудаа явж байгаа юм шүү дээ. Үгүй манай жүжигч яаваа. Үгүй яаваа. Бидний ноход ёстой амар их гомдлоо. Гурван гурван хүнээс нэмээ хөвөд байхдаа яадаг юм. Хөөхөн мөртөө үсийн минь үжиг хөвөд байх юм. Гिचээ нохоноо сүүлж утсан юм хаши. Йоо. Тэгээд үсийн минь үжиг хөвөдлээс би сексигээ дутаагадлээс хөвөдлээс би дутаагадлээс аргагүй хөдөөнөө нөхөө байж таараа гусан төв даачаа төөрүүлэхэд ирлээ. Чи манай манай банкрыг тэгээд хошуу төв даачаа төөрүүлчихэж байгаа юм чи. Юу бамбра ямар хачин хүн бэ? Чи нохоо бодоох нэмээ бодж болдоггүй. Хой наас цаасаа 800 кг гүйлээ гэж боддоо. Энэ яг вэ? Тайвшир тайвшир тайвшир. Тайвшир. За гоё тавьсарчлээ. Юу хурдан тавьшир. За яг удаа киноныхон зургаалтай. Тэгээд За тийм биз дээ. За ингэн. За би анхных нь нэгдүгээр үзэсгэлэнгийн зураг авалтын тайлбарлаад хэлье. За За энэ шар талын ихэн гэсэн дуун гардаг үлгэр шигэ энэ дуралт залуу болохоор цэрэг татагдж байгаа юм аа. Тэгээд одоо та хоёрыг салж ятсан сэтгэлгээг бид нар зургаалах юм. За ойлгосон биз дээ. Би ойлгосон найруулагчаа. Чамтай тоглох юм уу? Яг хамжилтай тэгээд. За. Манай зураг авахд бэлэн боллоо. За. За бэлдээд эхлэе. Одоо хэлэх юм уу? Зураглаач тэр мик Аа тийш дээ нэр. Мик марцаа явж инстэй. Энэ за за энэ өстэй энэ мик ч өөрөө ч харахаа боллоо шүү дээ. Энэ хаа байна. Өө за за за. Ичвэ хой. Итгэхгүй аим иччин. Үгүй энэ ер нь бүх ажлын их шиг хэцүү шүү дээ найруулагч. За за бэлэн үү? Бэлдээд эхлэе. Тэр Оо штэ. Та тэнд юу хийгээд байгаа юм бэ? Эсхийг газар нохойр бүгд өө шиг юм чи суугаад ахи. Яваач хээ. Өө шууд ажилдаа оронгууд намайг өөдөг байж та. Хутан яваа. Киноны ийм байдгийг, ийм чанаргүй байдгийг яадаг юм. Би ингээд хэрэгээсээ гараад цэргээсээ алдаж байгаа юм уу? Хол байгаа ч ямар олон тав үгтэй. За за. За бэлэн үү бэлдээд эхлэе. Хүш аава би одоо яах ёстой юм болоо? Миний хөө зүгээр л өөрийнхөө жүжиглээд. Ааваас асуух бишээ. Надаас асууна. Би туслах найруулагч хүн байна. Миний дүү зүгээр зогсч бай. Царайчил гарч байгаа ойлгосон уу? За за бэлдээд эхлэе. Хүш найруулагчаа би тэгвэл нүдээ ингээд тормолцуулчих уу? Эсвэл ингээд амжих уу? Эсвэл бүр ингээд бэлтэлчих үү? Бүр хүмүүсээ аничихгүй юм. Үгүй ямар ядаргаатай юм бэ? Миний дүүгийн царайстай балархай гарна шүү дээ. Ойлгож байна уу? Бүлтийг зогсож бай. Энэ одоо ямар ядаргаатай юм бэ найруулагч? Энэ ажиллахад ёстой хэцүү юм биш. Би цалингаа нэмэлдэ. Цалингаа нэмчихөө. Манай кино групп. А манай кино групп ядуу гэж юу? Энэ Монгол кино групп баян байж боддоггүй юм хайшин энэ одоо ямар ядаргаатай юм бэ? Йой. За ажиллахаас за эхлэе. За бэлэн үү? Билээ. Эхлэе. Хайр тонгорхон минь. Шар талын ихэнд Айтайхан байгаарай чи. Хүүхдийг гар хол барьцсан. Би 17 хүртэл нь эр ядаач ойртуулаагүй шүү. Чамаамаагаар охиныхаа гарыг бариулна гэж гонжиж ав. Аль миний охин наана зогс. Гой гард юм байна. Яг энэ ч байж байгаа. Зэ зэ зэ. Таны хэлэх зөв юм байна. Тий наа талд нь зогсохоор гоё гарч. Хой. Хой найруулагчаа. Аавгүй кино тогломоор байна шүү дээ. Солиоролоо чи. О чи жүжигч юм бол наа мэрэглийн бас жүжигчтэй дагуулаа жүжигэнд оролтоо. Олон тав хүүхдээ ургуулж бодоорой чи хөөе. Олон тав юм яриад. No problem. Ойлгосон. Би нэ дасгалыг хийхэд тавь. О бэлэр юм чи мумиг чичлээ. Энэ одоо ямар бэлэр юм бэ? О бэлэр юм чи. Оо заваарсан юм чи идээд. За хаа нуух вэ? Сахал дотор нуухаас ичвэ. А идэхгүй идэхгүй. За за. Юу найруулагчаа. Би одоо юу жүжиглэх юм бэ те? Жүжихгүй ээ, миний дүү. Мөрчил жүжин ойлгосон уу? Ямар ядаргаатай юм бэ найруулагч. Би юу н ажиллах юм бэ? Цалинг нэмчлээ. Манай кино гүрв. Ядуу өгч тэгвэл би явлаа. Нэмэ нэмэ Аа нэмэх юм уу? Яа, нэмс чи юу сайхан бол. Найруулагчаа. Аа, Би гой ургуулan бодоод тоглож болох юм байна тийм ээ? болно. За мэдсэн no problem. Би ёстой ир хүнээ дүрийг гой бүтөөнө. За. За бэлдээд эхлэе. Шарт талын ихэн дээр саран гортол чамтайгаан үерхэд суулаа. Сайхан чамтайгаан салъя гэж салсан биш. Харин дээрээс тушаад ирээд аргагүй салж байгаа юм аа. Хайр тонгорхон минь. Одоо өнсүүл алуулах байхаа. Одоо яана. Ан гэхдээ чамаагаас нэг гуйчлахгүй. Энийг барьж. Миний хань жил болооч хоёулаа нь оны хоёр ивэр шиг жаргаж явъя. И и и и и. Хүш аава жарахгүй гэдэгтээ би жаргачих уу? Би би битгий битгий солиорч. Жүжиг явж штэ ахаа. Энэ муу амттай юу хань жил гонжийн зоо горслож гар зэмэд үү? Үгүй тийм юм байхгүй. Юу вэ? Тэдэг минь бити шууд утгаар нь ойлгоод хийгээд байлаа. Энэ одоо ямар ядаргаатай юм бэ? Одоо яах юм бэ? Өнгөрөхөөс тийм ээ? А өнгөрцөө, өнгөрцөн. За, за болсон. Болсон уу? Болсон. За за за. Би гоё ир хүнээ дүрийг гоё бүтээсэн мэдээ. Чиний мөрчин сайн гоё жижигсэн шөө. За, за. За ингээ. Одоо хоёрдугаар үзэгдэл авнаа. Хоёрдугаар үзэгдэл нь болохоор эр нөхөрт чинь дайнд явах зуураа өргөдөөд өргөдгөөс өмнө ингэж энэ цамцсан дээрээ зурсаараа бичээд гэрээс үдээсэн юм. Тэгээ миний дөө энийг үзээд уйлах юм байгаа юм. За ердөөсөө энэ. Би одоо юу жүжиглэх юм бэ те найруулагчаа? Тийм шүү дээ. Яа харахгүй жүжин. Ойлгосон биз дээ. Би зохиолоо үзэж чи нэрээ текст чинь байгаа шүү. За маа. За харчаарай. Өгүүлбэр зохио. Хятад хэл. Тэр хятад хилээ хазав. Хөө юу вэ? Оо хүүгийнх нь дасгал өгсөн дууж юм даа. Энэ одоо оо энэ урд талд нь байгаа юм байна. Энэ хүүхд ард талд нь дасгал хийгээд баларж өгч юм. За за болчлоо найруулагч. Оо ийм урд нь уу? Оо зэ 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 зэ. За. Зустай гэдээ бодсон шүү миний дөө тэр зусын дараа графпар хийчин за. За за бэлдээд эхлэе. Авраг их орчлонгийн өмнө алгаа тосон би гуйж байна. Алив буцаагаад түүнийг минь өгчхөлтөө. Арван мөнгөний дайтайч гэсэн өгч хайрлаач. Зүрхний амраг минь. Үргэлж зүрхэнд чинь сонсогдох ганц л зүйлийг би асууя. Үнэхээр надад хайртай юм бол намайг битгий гаслгаач. Эргээд надтай ирэлт. Зүүдэнд минь яав. Шираталын нэхэн дээр саран гартал суулаадай садан төрлөн бодохлоор санаа зүхтан дуулсимай. Тийм ээ. Үнэхээр мундаг. Мундаг байлаа. Суцаар минь халуу төгж байна. Монгол соёл, Монгол урдаг хаа байгаа юм бэ? Энэ шардлын дэмжид энэ таван хантай Монгол гэрт энэ авьяаслаг охинд энэ омог мартан Монгол их хүнд байдаг юм байна. Тийм ээ. Энэ үд Монгол урдгийн гайхамшиг байлаа. Хүүе! Найруулагч та зүгээр болсон юм уу? Сая танд урлагийн онгод буулаа шүү дээ сая. А? Би сая юу болсон? Өө, өстэй баларсан. Буцаа төвд орсон. За за за. За яг хоёр зураг маань айгүй их амжилттай дууслаа шүү дээ. Тийм биз дээ. Наругч одоо энэ зураг дууссан тийм ээ? Аа, дууссаа дуус. За ийм байна. Манай киноны зураг авт дууслаа. Тэгээд дараагийн зураг авт нь болохоор гадаад авах юм аа. Тэгээд хамгийн гол нь танай охин чинь манай кинонд жүжигчхөө болохоор бид нэр гадаадд хамт авч явах юм. Тэгээд сургууль дамжаагаар дамжуулаад удахгүй од болгоод танд телевизээр харуулад тэгээд танд массаж өгөн. За альцаа. За бидэнтэй хамт явнаа миний дөө. За бас тэгээд байна. Энэ танай гэрээ чинь бүх зүйл нь киноны зургийн ард талын үзэгдэл болсон болохоор бүхнийг авч явнаа. Таавал зөвшөөрнө шүү дээ. Зөвшөөрнө. За бүгдийг нь ав. За явлаа. Аваад явлаа. За аваад яваа. Баярлалаа шүү. Хоёулаа одоо телевизээр л уулзах нь шүү дээ аваа. Тэгин шүү дээ. Аваа охин мундаг жүжигчин болоод ирнэ аваа. Тэгнэ. Телевизээр тавтай уулзсан. За Баярлалаа. Миний охин. Миний охин. Өөрийн газар эцгийн нэрийг бод, хүний газар нутгийн нэрийг бод гэдгийг биш. Хээрийн галуу нисээ төрхөө газраас хүний хүү эрдэнэ үрж ирнэ хөө. Аав нь яах вэ? Энэ мүү ховон тайгаар нутгаа сахиад байчил байна. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Энд хүн байна уу тамнэ? Оо, тийм байлгүй дээ. Би ч нэг дор ийм олон сүнс сүүлэр харна гэж баймааргүй. Би өөр гайхлаа. Өнөөдөр энд бас та бүгдээс маань аз жаргал мэдрэгдэж байна. Тэр аз жаргал гайхалтай сайхан та бүгдээр минь дамжиж надад бас аз жаргалыг бэлгэлж байна. Яагаад гэвэл та бүхэн маань дөнгөж саяхан бөөндөө инээц хийсэн байна. Тийм ээ. Үнэхээр энэ аз жаргалтай, энэ сайхан үдэш шиг та бүгдийн амьдралтай нь үргэлж гэгээтэй, гэрэлтэй аз жаргалаар бялхаж явахыг өрөөё. За баярлалаа. Тэгээд зурагт радио, телевиз, сонин сэтгүүл хэвлэл мэдээллээр ховсчин зөн совинч Бархуу гэдэг хүний талаар сонсоод надад ховсдуулахаар, надад зөн совингоо үзүүлэхээр ирсэн та бүгдэд энэ үчи мэндийг хүргээд та бүгдийгээ үзэхэд би билэн гэдгээ хэлье. Гэтэл нэг зүйл намайг бас яг энэ мөчид миний энерги одоо нэгэн хүний энергитэй солилцож тэр хүн намайг өөрийн ирэхгүй намайг татлаа. Миний ховсонд тэр хүний энерги орж ирлээ. Миний зүүн совинд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ямар хүн юм болоо? Бүгдээрээ сонсъё. Гаръя. За оо энэ улбар шат дээлтэй залуу. Өөрийн чинь гайхалтай сайхан энерги намайг татсан байна сая. Тийм ээ. Харин чухам ямар энерги юм бол гэдгийг одоо бүгдээрээ мэдцгээе. Аа, тийм байна. Энэ залуугийн нэр нь миний ховс зүүн совинд орж ирлээ. Залуу минь таны нэрийг цэцгээ гэдэг үү? Аа, алга ташаад энэ биш үү? Аа, тэгвэл байглаа гэдэг үү? Биш үү? Ургамал гэдэг юм уу? Бас биш үү? Ямар сони газар шорооны л нэртэй хүн байна да. Нэрнээсээ яах гэж ичтимтэй дулмаа минь. Биш үү? За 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 энэ хэдэн нэрний нэг нь байх ёстой учиртай гэдгийг би баттай хэлж байна. Тэгэхдээ ийшээ бас нэг эмэгтэй намайг өөрийн ирэхгүй энергиэрээ ховстоод явчлаа шүү. Жохом ямар бүсгүй юм бэ? Ийшээ бишээ ийшээ ийшээ. Аа энэ сууж байгаа өөрөө юм бэ? Яагаад доошоо хараад байгаа юм бэ? Таныг хэлж байна шүү дээ би. Энэ тэргүй игнэ сууж байгаа энэ бүсгүй. Таны гайхалтай сайхан энерги миний ховс зүүн совинд орж ирлээ. Жохом юу юм болоо? Үнэн үү? Баяр өргөе энэ бүсгүй жирэмсэн юм байна. Алга дашийн бүгдээрээ. Өөрөө жирэмсэн үү? Үгүй юу? Та өөрөө ч мэдээгүй. Цаг 30 минутын өмнө жирэмсэн болсон байна шүү дээ. Баяр өргөе. Гарч ирсэн хүүхэдтэй эрэгтэй ч эмэгтэй ч бармаа гэдэг нэр үгүй шүү мэдөө. За тэгээ 20 жилийн дараа надтай уулзуулаарай. За баярлалаа. Гэтэл бас гайхалтай нэгэн сайхан энерги намайг татаа явуулчлаа. Хаашгаа юм болоо? Оо энэ ягаан дээлтэй ихчэд. Таны нэг гайхалтай энерги байна. Энэ юу вэ гэхээр хүнд 5 буян байдаг юм байна. Насны буян, ханийн буян, үрийн буян, эдийн буян, эрүүл мэндийн буян гэсэн энэ 5 буян хүнд байх юм бол тэр хүн аз жаргалаар дүүрэн амьдардаг бол өнөөдөр энд хүрэлцэн ирсэн эрхэм энэ эгч маань энэ 5 буян цогцолсон эгч байна. Баяр үргэж алуудашаа. Энд байгаа эрхэм зочид та бүгдийг ч гэсэн энэ аз жаргалаар бялхаж байхын дээдэг өрөөе. Ингээд хамгийн түрүүнд надад ховсдуул зөн совингоо үзүүлэхээр ирсэн хүмүүс наашаа гараад ирээрэй. Та бүгдийг үзэхэд би бэлэн байна. За. Сайн байна уу? Үү, сайн байна уу? За, ямар асуудлаар явж байна? Аа, би нөхрөө үзүүлэх гэж явна. Аа, яа боллгүй яах вэ? За, нөхөрт нь ямар асуудал гарсан? Үгүй энэ манай хүн урд чинь гэртээ ирж хонсонгүй. Гэртээ ирж хонсонгүй. Тий. Ааха. Тэгээ өөрөөр бүр ингээд нүүн нүцгэн орж ирлээ л дээ. Аа. Нүүн нүцгээ. Ааха. Нүүн нүцгээ. Бүр ингээд үү? Ой ой ой. Үгүй яг вэ энэ хаваарх нь бол байсан шүү дээ. Хамгийн гол би өөрөө юу ч санахгүй байгаа маа. Өөрөө юу ч санахгүй байна. Юу ч санахгүй байгаа. Ааха, зүгээр зүгээр. Заавал зү ямар нэгэн гадны халдлагад өртсөн болов автсан болов шинж тэмдэг илэрсэн өөрөөс ч байна. Тийм юм байна. За ямар? Би бол одоо цэвэр гадны халдлага гэж бодож байна. За ямар шинж Яг тэмдэг тэгэл вэ? чи өөрөө их тэрхэд юм байхгүй юу? Ааха. Тэгэхэд бол үнэхээр хүчинд автсан байгаа юм. Ааха. За чи тэр хөлийг хар. За. Ингээд улаан ялга. Ингээд тэврээд зүгдэл ноцолдсон юм уу хаашаа хөөхөө өвдгөөрөө сөхөрч унаад тэгэл ингээ өвдг нь юу ч хөө зулгарцсан. Ааха. За за өөр шинж тэмдэг байна уу? Тэгээд ингээд тэврээд ард нуурнаас нь майцсан ингээ бүр ерөөсөө Майцсан. Ааха. ингээд ингээд майчаад майчаад ингээд бүр Ааха. Алло. Чи үзүүлтэй. Өөх тийм биш юу ч ураа ийцэн байж тэр өөхөн. Өөхөн гэж за. А тэр нь надад хамаагүй. За тийм байна. За өөр шинж тэмдэг байна уу? Тэгээд бүр арай дэндүү номхон тэмээ ноолоход амар гэдэг шиг энэ тэндээс нь ингээ сороод ингээ хараа бүр Ааха. чи артлаа үзүүл. Алло хар. Оо юу ч үгүй шимжич тэр өөхөн. За одоо энэ ч одоо миний нэлээд сайн мэддэг амар амтан байна да одоо. Энэ амтныг одоо барих хэрэг байна уу? Аа? Гэр бүл өмөлсөн хэрэг болчихгүй даа л гэж Үгүй тэр амтныг олмоор байна. Олмоор байна. Тий. Ааха. Тий. Тэр амтныг барьж авмаар байна. Юу гинэ чи? Бүр барьж авмаар илрүүлмээр байна тэр амар амтныг. Үгүй та өөрөө тэгж хүсээд байгаа юм уу? Хүсээд байна. Би юу ч санахгүй байгаа. Тэгвэл одоо яах вэ? Надад сонирхол их төрж байна. Та хоёр яг зөв газараа ирсэн байна. Та хоёр ийшгээ суугаарай. За тэгэхээр одоохоо би та бүхэндээ та бүхний хүссэн зүйлийг чи биелүүлэхэд Манай хүн чи их хүчтэй хүн л дээ. Ааха. Би бодохдоо магадгүй хариг аргийн ч хүн байж магадгүй. Аа. Энийг дийлнэ гэж бодохоор зэв үрээд байгаа байхгүй Зүгээр юу? зүгээр одоохоо би та бүгдийн наашгаа ирэх болсон шалтгаан болсон ховсчин цагийг та бүхэндээ харуулж байгаа та таатай байна. Энэ цагны хүчээр энэ цагны чидээр бид бүхэн өөрсдийнхөө мэдхийг хүссэн тэр зүйлээ мэдэх боломжтой гэсэн үг. За тэгэхээр залуу минь ерөнхийдөө бол зарчим бол их амархан. Та энэ цагны төв цэг рүү нь хараад оюун санаа ухаан бодлоо төвлөрүүлээд өөрийнхөө мэдхийг хүссэн тэр үеэ бодоорой. Ийшгээ хараарай. Оноо наашаа хөө яг энэ цаг руу ингээд Ийшгээ хараарай. төвийн чиглээд яг ингэж За цаг хугацаа явж байна шүү. Оо. Хөөе, манай хүн яач вэ? Оо, танаа хүн чи үш танаас төрүүлээд ховсонд орчлоо шүү дээ. Гэхдээ хэсэг хугацаанд азлахгүй бол болохгүй. Харъя, азны. Байна уу? Энэ цагдаагийн газар руу. Үгүй манай хүн урд чинь гэртээ ирсэнгүй. Хөөе, намайг асуусан байна. Нэрийн үү? Онон гэдг юм аа. Гаднах байдал нь уу? Намхан биш ээ, өндөр. Үгүй юу яриа. Гоё биетэй. Үгүй гоё биетэй. Буцгар цагаан царайтай, хөөрхөн нүдтэй, бүх булчингууд нь тодорсон. Айгуу гоё өргөн цээжтэй. Үнэн тасарсан гоё залуу би. Ингэж буруу мэдүүлэг өгөөд би яаж олдох вэ гэж. Байж байгаарай. За, ойлголоо. Эргээд холбогдъё. Байна уу? Энэ моргу. Үгүй морг. Танад нэг аятайхан биетэй зогтсон ирвүү. Үгүй за энэ. Чи Чи ч одоо яа орчин юу бантгийг гутгцсан юм бэ? Аятайхан зогссон юм ямар юм байсан юм бэ чи одоо ерөөсөө. Өсгөө минь та нөхрөөсөө төрүүлээд ховсонд орчлоо. Уг нь та биш танаа нөхөр чи ховсонд орох ёстой шүү дээ. Тэгэхээр таныг дахиад энэ цаг руу харах байхыг хүсэж байна. За тэгэхээр ийшээ хараарай. Орох ёстой тийм ээ? Яг Би харъя. та Би оюун санаа бодлоо төвлөрүүлээд ховсонд ороорой. Оо сайн байна. Оо олж байна. Та нар ямар одоо хэдэн сая удаа миний араас хөргөнө гинэ. Би хийж явна би хийж очинда мэдээ. Өсгөө минь танаа нөхөр чи ихийнхээ хөвлийн үе буюу эр бэлгийн эс буюу сперматозоидын үе рүү очиж байна. Хэдэн сая удаа явж байна. Цаашаас би хүн болно. Би ихтэй хүн болно. Тү тү тү. Цаашаас цаашаас би ихтэй хүн болно. Йой! Ээжийнхээ ханд наалчлоо. Иви иви. Миний ээжийн хан ямар гоё зөөлхөн дулаах юм бэ? Оо ингэж л хүн болсон юм байна штэ. Юу амар амтан олсон уу? Олоогүй. Та төөрөөд бүтлээд яваад байна. Үшээ хайраа. Чи чи яг эр бэлгийнхаа эсийн үед Үнэн дайчин амтан байсан биш үү? Ер нь бол хамгийн сэргэлэн хүн болдог гэж байгаа шүү дээ. Тэр эсүү дотроос ч да. Чи тэгээд сэргэлэн чигээр байхгүй яасан юм бэ? Одоо л энэ байхгүй шүү дээ. Өнжийсэн юм. Өөр ингээд нунж дорой. Миний ч хойноос 5 жил гуйгаад одноо минь суйл байлуу одноо минь гэж царай алдаад уйж дуулаад бүр арчаагаа алдсан амтан явсан. Тэгээ сүүлдээ яг тэ намайг тоож гуйх хүн олдохгүй болохоор наргаа бараад би энтэй суусан шүү дээ. Оо, их товч үгэд тодорхой гоё түүх байлаа. Та сууж байгаарай. За, залуу минь та дахиад ийшээ оюун санаа бодлоо төвлөрүүлээд өөрийнхөө мэдхийг хүссэн тэр үе рүүгээ шилжээрэй. Оо, сайн. Одоо болооч чи над руу битээ дайраад байлаа. Чи согтглаараа над руу дайргаа болооч чи. Дахиад